Ёстой. Ямар ч химийн хольцгүй, будаг үнэргүй экологийн цэвэр бүтээгдэхүүн. Үндэсний брэнд ӨД. Монгол улс үйлдвэрлэгч орн болж байна. Та бид эх орондоо үйлдвэрлэсэн чанартай, баталгаатай бүтээгдэхүүн хэрэглэх цаг нь болжээ. Монголд анх удаа хүүхдийн живх үйлдвэрлэгдэж худалдаанд гарлаа. Хамгийн чанартай хэрнээ хамгийн хямд үнэтэй энэхүү живхийг Япон технологиор 18 төрлийн түүхий эд ашиглан хийсэн байна. Та бүхэнд Монгол хүүхдийн живх Тоодыг танилцуулъя. Гадны орнуудаас импортлож байгаа олон живхтэй харьцуулалт хийж, дутагдaltaй талыг засаж, илүү боловсронгүй хүүхдийн эрүүл мэндэд ямар ч сөрөг нөлөөгүй болгож бүтээсэн Монгол брэнд Тоди. Тоди живхний давуу талыг дурдвал хүүхдээ бие зассан үгүйг нь хялбархан мэдэж болно. Учир нь Тоди живх өөр дээрээ шингэн мэдрэгч шугамтай учраас энэхүү шар өнгөтэй шугамыг ногоон өнгөтэй болсон байвал солих болжээ гэж ойлгох нь. Мөн живхэндээ агаар оруулахаар бичил нүхтэй хийсэн учраас хүүхдийн арьсанд харшил өгөх элдэв тууралтаас хамгаална. Хүүхдийн живхийг солилгүй удснаар чихтэй халуун орчин үүсч мөөгөнцөрдөх аюултай гэдгийг эмч мэргэжилтнүүд сануулж байгаа. Тэгвэл энэхүү амьсгалдаг живх маань бас нэгэн давуу талтай. Ямар нэгэн байдлаар хүүхдийн живхийг солилгүй хэтэрхий удсан гэж бодъё. Хүүхдийн эрүүл ахуйн үүднээс шингэнийг дотогшоо биш гадагшаа нэвтрэх зориултаар бүтээсэн байна. Мөн гол хэсгээр бага зэрэг нарийсч өгснөөр хүүхдийн хөдөлгөөнд огтхон ч саад болохгүй эвтэйхэн болгож өгсөн. Энэхүү живх нь дөрвөн төрлийн хэмжээтэй бөгөөд та хүүхэддээ тааруулан хүссэн хэмжээгээ сонгох боломжтой. Тоди живх бүх зах, худалдааны төв, супермаркетуудаар худалдаалагдаж байна. Та хүүхэддээ хамгийн сайныг нь сонгоорой. Монгол хүүхдийн живх Тоди. Бүтээгдэхүүний мэдээлэл бүхий хаяг шошготой авч явахад тохиромжтой савлагаатай. Үндэсний брэнд ӨД.